анхаар шууд дамжуулалт эхлэхэд бэлэн боллоо. Livestream ML. Хурл хилцүүлэг уулзалтын шууд дамжуулалт. Боловсрол сургалтын үйл ажиллагааны шууд дамжуулалт. Брэнд хөгжүүлэлт болон сурчлагын арга хэмжээний шууд дамжуулалт. Хөгжим, урлаг соёлын арга хэмжээний шууд дамжуулалт. Телевиз, радиогийн нэвтрүүлгийн шууд дамжуулалт. Спорт арга хэмжээ, тэмцээн уралдааны шууд дамжуулалт. Виртуал болон дроны шууд дамжуулалт зэрэг бүх төрлийн арга хэмжээ үйл ажиллагаа газар дээрээс нь цаг тухайд нь цахим сувг онлайн платформ дээр болон телевизийн сувгуудаар шууд дамжуулах боломжтой. Мэргэжлийн шууд дамжуулалт, зураг авалтын баг, Livestream ML.